Энэ ажлын хэсгээс нэг асуулт байгаа маа тайлбар. Яг энэ анх нийтийн нээлттэй сонсголын журмыг баталж байхад 2016 онд Investigate буюу мөрдөн шалах нээлттэй сонсголыг манай үндсэн хуульд нийцэхгүй гэдэг зарчимд нийцэхгүй байхаа гэдэг тэр мөрдөн шалах нээлттэй сонсголын журмаас хасцсан. Тэгэхээр нээлттэй сонсгол бол одоо зөвхөн мэдээлэл цуглуулах улсын их хурлын гишүүд шийдвэр гаргахад шаардлагатай мэдээлэл цуглуулах арга хэрэгсэл нь илүү давмгай байсан тийм парламентын арга хэрэгсэл болсон. Шүүлтүрийн хэлбэр болохоос биш ингээд болгоомжлоод байгаа шиг нээлттэй сонсголоор шийдвэр гарахгүй байгаа шүү дээ. Тэн дээрээ үндэслэж ил гишүүд дэмжихгүй юу гэсэн шийдвэр гаргах зарчим гэж ойлгох хэрэгтэй. Түүнээс биш суртахуун хэрэг зөрчил шаардлагатай бүх мэдээллүүд одоо харанхуугаар дэмждэг тийм план шийдвэр гаргадаг байсан бол энийг л бий болгож байгаа арчлалын илүү арга хэрэгсэл гэж энэ нээлттэй сонсголыг оруулсан шүү дээ. Тэр энийг ингээд нэг сулруулад юм уу нэг чангруулад эцсийн үр дүндээ гишүүд эцсийн шийдвэрийг гаргана. Тэр нь үнэхээр сериозны одоо томоохон асуудал байх юм бол яалчгүй нийгмийн шаардлага тэр томилгооны сонсголт дээр бол унгаах асуудал гарна. За бос зөрчил нь бол ингээд эцсийн дүндээ бүх асуудлыг их хурлын гишүүдийн каноп саналаар шийдэж байгаа шүү дээ. Тийм учраас мөрдөн шалах сонсголын юмыг бол та нар юу гэж бодсон бэ? Эхний төслөөс хасцсан. За хоёрдугаарх нь бол улсын их хурлын дарга ингээд санал болгоод Монгол банкны ерөнхийлөгч ч юм уу энэ улсын их хурлаас томилогддог албан тушаалуудыг бол өмнө ингээд гар ургал батлаа авчдаг байсан. Тэгэхээр улсын их хурл энийг бол илүү нээлттэй болгож бүгдийг нээлттэй сонсголд оруулж байгаа. Их хурлын дарга нэр дэвшүүлэл томилогддог байсан бүх албан тушаалтнуудыг нээлттэй сонсгол заавал оруулдаг болж байгаа. Тэгвэл бусад албан тушаалтнууд дээр ч гэсэн зөвшөлтсдөг одоо ингээд нээлттэй сонсгол нэг буруу биш байсан гэдгийг одоо өнгөрсөн хугацаанд харагдаж байна. Захын хүн, дурын хүн нэг хүн кармаасаа гаргаж ирээд томилогчдөг байсан юм бол халагдлаа. Үнийн эрхийн комисчтэр шүүхийн болон бусад холбогдох албан тушаалтнууд их хурлаас тэгэхээр прокурор ч юм уу бас энэ зөвшөлтсдөг албан тушаалтнууд дээр энийг харгалзан үзэх шаардлага гарах уу? Их сериозны асуудал бол бус улсын туршлага бол юм байна л да. Investigative public hearing гэж байна. Зөвшөлтсдөг ерөнхийлөгчд нэр дэвшүүлдэг албан тушаалтнууд дээр ч тийм байна. Солонгос прокурорч үү. Гуравдугаарт нь энэ юуны асуудал байна. Гуравдугаарт нь энэ манайхан албан тушаалтнуудын томилгооны сонсгол дээр баримт мэдээллүүдийг ил болгоход хангаж байгаа юм чинь тэр нээлттэй тэр улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт хийж байгаа дэлхийн баг бүх улсын тэр энэ хяналт шалгалтын эрх мэдлийн тухай олон асуудлууд гарсан. Тэр гэрчийг хамгаалах парламентод мэдүүлэх өснөөсийнхөө улмаас асуудалд орохгүй байх энэ тэр их мэтлэн энэ процессууд бол бас нээлттэй сонсгол дээр сүүлийн үед бүр хангагдахгүй байгаа. Энийг процесст яаж хийх вэ? Тэгээ нээлттэй сонсголын журам дээр одоо бас биднээс энийг анхаарах юм нь олон байна. Энийг яг дараагийн 7 хоногт хэлцэх юм байна. За энийг тодруулчаад дараа нэг юм л. За 3 асуулт асуулаа шүү дээ тийм ээ. Хэн хариулах вэ? 7 дугаар өгөх хариулах вэ? За мөнгө сайхан багш Бямд Долом хариулъя. За баярлалаа. Тэгэхээр энэ мөрдөн шалах сонсгол гэдэг ер нь бол яг уу 2019 онд үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн 28-2-т бол хэн шалах төр хороог их хурлын гишүүдийн 4-1-өөс доошгүй санаачилж байгуулахаар за энэ хороог байгуулсан тохиолдолд бол гишчийн мэдүүлэг авах, нотлох баримт гаргуулах, шинжээж томилох гэдэг зэрэг бүрэн эрхийг одоо хашилтанд мөрдөн шалгах гэх юм уу те энэ тодорхой бүрэн эрхийг өгөхөр бол улсын их хурлын 2020 оны 2 дугаар тогтоолд заасан. За энэний дагуу бол энэ хэн шалах төр хороотой холбоотой тэр саяын англи хэл дээр тэр мөрдөн шалах гэж хэлээд байдаг бүрэн эрхүүд бол орцсон явж байгаа. Зүгээр тэрийг хэн хэрэгжүүлэх вэ гэдэг дээр бол зарчмын зөрүүтэй саналууд гараад одоо Герман, Австри зэрэг улсууд бол тэр парламентын цөөнх нь тодорхой одоо тэр эрх мэдлийг хэрэгжүүлээ гэсэн санал гаргах юм бол тэрнээс нь олонх нь татгалзуул үндсэн хуулийн шүүхтээж шүүхээрээ хагалуулцдаг. Тэр энэ хувилбар бол
одоо энэ удаадаа бол дэмжигдээгүй учраас одоогор бол олонхоороо шийтгэхээр явж байгаа. Төсөл бол төр өргөн барьсан гэдгийг хэлсэн. Нөгөө бусад тэгэхээр энэ хэн шалгах төр хорооч өөрөө бас тэр нотлох баримтыг сонсголоор шинжилэн судална. Тэгэхээр тэр бол тодорхой төрлийн мөрдөн шалгах сонсгол мөн үгүй мөн. За бусад сонсголтуудын хувьд бол бас маш олон юм дэвшилттэй зохицуултуудын эцсийн хэлцэх рүү орж байгаа төсөл байгаа. Тухайлах юм бол бусад сонсголтуудыг санаачлах гишүүдийн тоо одоо нийтийн сонсголын хуулиар 19 байсныг өргөн барьсан төслөөр 5 болгосон. Тэгээ инх болд гишүүний саналаар 9 болгочихж байгаа. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр ерөнхийдөө 9-өөс доош гишүүн санаачлал бас сонсгол хийх илүү боломж бол бүрдэж байгаа. За дээрэс нь их хурлын даргын одоо нэгдсэн хуралдаан дээр өгсөн чиглэлийн дагуу бол бид нэр энэ та бүхэн тарааж өгсөн зарчмын зөрүүтэй саналын энэ 9-р хуудсан дээр байгаа зөрчлийн хууль дээр бол бас парламентыг үл хүндэтгсэн тохиолдолд хариуцлага хүлээх зохицуултууд орж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол чуулганы хуралдаан болон сонсголын үеэр хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр ирээгүй тайлбар өгөхөөс татгалцсан хуралдаан сонсголд оролцсон этгээд дэг зөрчсөн санаатаагаар худал мэдээлэл өгсөн зэрэг энэ үйлдэл дээр бол торгох шийтгэл оногдуулах ийм зөрчлийн хуулийн зохицуулт бол ороод ирсэн байж байгаа. Тэгэхээр энэ маань бол өөрөө одоо өмнө нь бол ийм одоо хариуцлагын механизм бол байхгүйсэн. Тэгэхээр энтэй уягдаад ирэхээр бол сая хэлсэн тэр мөрдөн шалгах гэх юм уу ерөөхдөө бол энэ тодорхой үр дагавартай энэ бүрийн эрхүүд бол болж гарч ирж байгаа ийм байдлаар томьёологдсон явж байгаа. За дараагийн асуултын хувьд томилгооны зөвшөлтсөх танилцах сонсголтуудын хувьд бас одоо их хурлын даргаас өгсөн чиглэлийн дагуу томьёоллууд бол орцсон. Одоо энэ хэн шалгалтын тухай хуулийн төсөл нийтийн сонсголын тухай хуулийн төсөлд яаж задарч орох уу материалын зохицуулт нь бол та бүхэнд одоо тараагдаад өгсөн. Процессын зохицуулт нь бол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль тусдаа дид бүлэг үүсгээд тэр сонсгол явагдах үе шат болгоныг нь бас задлсан юм процедур одоогор томьёологдсон байж байгаа. Энийг бол бас засаж сайжруулад дараа 7 хоногт тэр дэг орж ирэхэд бол илүү наривчлаад орж ирэх боломжтой гэж бодож байна. За их хурлын дарга тодруулъя. Зандаж тэр хэлэхгүй бол. Энэ нэгдүгээрт нь үндсэн хуулийн 28.2 бол манай гишүүч зайллаасаа болгоомжлоод энэ хуулийг саарамж болоод байгаа юм. Энэ шан шалгалтын хууль дээр нийгмийг тодруулж ойлгож авахгүй бол энийгээ зааж өгөхгүй бол эцэг би их хурлын чуулган дээр хэлсэн шүү дээ. Үндсэн хуулийн 28.2-д бол нийтийн ашиг сонирхлыг хөндсөн асуудлаар гэж байна. Дурын асуудлаар ингээл хэн шалгалтын төр хороо байгуулад ажиллахгүй. Одоо бүх асуудлаар нээлттэй байгуулж гэсэн 19 гишүүн гаруй зураад хэн шалгалтын төр хороо байгуулсан практик өнгөрсөн 30 жил бараг байхгүй. Тэгэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд бол нийтийн ашиг сонирхлыг хөндсөн асуудал. Одоо шилбэл эрдэнтийн асуудлаар ч юм өндөд хэн шалгалт ийм асуудал гарах юм бол хүний эрхийн ностой зөрчил одоо зоргийн иргэн төрч гэдэг юм ингээд нэг нийгмийн хамаарсан, нийтийг хамаарсан ийм асуудлуудаар л энэ хэн шалгалтын эрх мэд хэрэгжих юм ба гэдэг ойлголтыг авч явахгүй бол ингээд ерөөсөө нэг тендер мендер болоод нэг хэдэн нийтийн ашиг сонирхол биш хувийн ашиг сонирхлын үүднээс юм уу альсвал хэсэг. За зандан шатрал дараад 1 минут нэмжигье. Тэрнийгээ бол энэ хуулийн философи үндсэн зарчимд өзөл баримталтай энийг гол алгаж яваарай. Тэгэхгүй л ингээд нэг хэдэн гишүүн нийлээл нэг тендер мендер юу ягаар ингээд ягаад ах юм шиг тийм ойлголтыг л явуулахгүй ийм ойлголт яваад байна. Хоёр дахь юм нь энэ элчин сайд нарын томилгооны дэгийн хууль өөрчлөлтөө өөрчилж болохгүй энийг өөрчилчмөр байгаамаа. Баахан хүнийг тухайн улстай хамт ингээд шүүж байгаа юм шиг юм процесс явчихад байдаг. Энийг хэрвээ нээлттэй сонсголон төрөх бол хаалттай явуулах. Хоёрдугаар тэр дараалал зарчим нь өөр байгаа гадаад харилцааны яам олон улсын туршлага судалж хагаад одоо ерөнхийлөгч шийтгэхээс өмнө байд юм уу загирмаа өгөхөөс өмнө байд юм уу эхлээ нөгөө талаас аюугаа асуусны дараач байд юм ингээ олон талын юм харагдчихэж ингэж элчин сайдын томилгооны дэгийг томилгооны сонсгол хийхтэй холбогдуулаад нэг хүснэг янзалчмаар юм байна. Одоо сүүлийн үед гарч байгаа практик бол ингээд эцсийн дүндээ нэг л юм байгаа. Муу хүнд хичнээн сайн хууль цаанд тогтцоогоод муу хүн байх юм бол болохгүй. Муу хүн биш сайн. За их хурлын дараа тодруулж мэдээлэл санал хэллээ гэж бодож байна.
Энэ саяны зандан